Уламжлалт мал аж ахуйн аялал жуулчлалыг хослуулан хөгжүүлэхээр тэргүүлэх чиглэлээ тодорхойлсон Хангай мөсөд Улсын их хурлын дарга Учрал тэргүүтэй гишүүд сайд нарын бүрэлдэхүүн ажиллаж, хууль тогтоомжийн хэрэгжилт болон чөлөөллийн санаачилгын хүрээнд эхлүүлсэн эрх зүйн шинэчлэлийн талаар иргэдтэй нээлттэй ярилцлаа. Бүс нутгийн онцлогтой тулгуурлан Баянхонгор, Өвөрхангай, Архангай аймгууд хөдөө аж ахуй, аж үйлдвэр, төрөлжсөн аялал жуулчлалыг бодлогоор дэмжиж, аймгийн төвүүдийг авто замаар холбох, хилийн боомтуудын чиглэлд худалдааны эргэлтийг нэмэгдүүлэх зэрэг ажлыг эрчимжүүлж байна. Улсын их хурлын дарга орон нутгийн бизнес эрхлэгчидтэй уулзаж тэдэнд тулгардаг асуудлаар санал солилцсоноос гадна төрийн албан хаагчид болон иргэд олон нийттэй хаврын чуулганаар хэлэлцэн батлах онцлог хууль тогтоомжийн хүрээнд уулзсан юм. Бараг 12 3-нд шат дамжлагатай. Энэ ажлаас хурдан хугацаанд салгахгүй бол орон нутаг мянга хууль хийгээд бие дааж эрх үүргээ хэрэгжүүлнэ гэж байхгүй. Энэ дарга нарын чинь орон сууц нь яасан том юм, олдсон газар нь яасан элдэв юм. Тэгэхээр бүгдээрээ эмнэлгээс үйлчилгээ авч чадж гин үү? Энэ бол төрийн эхний ээлжинд тавих нэгдүгээр асуудал. Дэлгүүрийг та нар минь арилжааны банкнаас талгаад өгөөрэй, Учрал минь. Хөдөөнөө шилжээд ирэхээр 0.7 га газар ч олдохгүй шүү дээ. Монголд бол үнэхээр банкуд бол маш их монопол байдалтай байна шүү дээ. Энэ нийгмийн даатгалын сангаар сонсгол хийе гэж байгаа. Хууль өргөн мэдүүлэхэд хүний эрхийг зөрчиж байгаа хуулиудыг хэлэлцэхгүй. Говь Талхэр Хангай хосолсон гурван бүсийн нутаг Баянхонгор аймгаас Улсын их хурлын дарга Учрал тэргүүтэй Улсын их хурал засгийн газрын гишүүдийн Хангай мөсийн томилолт эхэллээ. Аймгийн эдийн засгийн бүтцийг авч үзвэл уул уурхай, аялал жуулчлал, аж үйлдвэр, газар тариалан, мал аж ахуй зонхилж байгаа төдийгүй хил дамнасан бүс нутагт худалдаа үйлчилгээ, хүнс хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд онцгой анхаарч байгаа юм байна. Тус аймгийн хэмжээнд орон сууцжуулах бодлого хэрэгжүүлсэний үр дүнд өнгөрсөн 5 жилийн хугацаанд нийт 1180 иргэнд 101 тэрбум төгрөгийн ипотекийн зээл олгосон нь дархан Эрдэнэт хотын дараа орох үзүүлэлт юм байна. Баянхонгор аймгийн тухайд төрийн албаны залгамж чанарыг чухалчлан нийгдмэл бодлогоор бүс нутагтаа жишиг болохуйц дэд бүтцийн төслүүдийг хэрэгжүүлж байгааг Улсын их хурлын дарга төрийн албан хаагчдын төлөөлөлтэй уулзах үеэрээ онцолж байв. Нэг дулааны станц барья, гадны хөрөнгө оруулалт ирлээ гээд барья гэхээр сангийн яам дээр 3 очдог. Бараг 12 3-нд шат дамжлагатай. Энэ нэг шат дамжлагыг яваад байхаар бараг 18 сар болж байгаа байхгүй юу? Хамгийн багадаа шүү дээ. 18 сарын хугацаанд хөрөнгө оруулалт хийх гэж байсан байгууллага бол аль хэдийн орхиод гардаг байхгүй юу? Хамгийн дээд талдаа 6 сарын дотор шийдэх бололцоотой буюу хуулийн хугацааг нь бид нар тавьж өгсөн. Нэг ёсондоо аймаг орон нутаг бие даагаад өөрөө асуудлаа шийдэх энэ орон зайг бий болгож өгсөн. Баянхонгор аймаг, Өвөрхангай аймаг хоёулаа 10 аймгийн дулааны станцын асуудлууд нэлээд баригдаад явж исэн боловч тодорхой асуудлуудын улмаас гацсан та бүхэн харж байгаа одоо ингээд ард талд нэлээд утаатай байгаа. Төр хувийн хэвшлийн түншлэлийн одоо гэрээгээр аймагуд өөрсдөө барих бүрэн боломж байна, хувийн хэвшлүүд өөрсдөө барих бүрэн боломж байна. Энэний одоо холбогдох шийдвэрийг гаргуулах талаас нэлээд санал дэвшүүлж ажиллаж байна. За тэгээд эдгээрийг бол одоо яг энэ хаврын чуулганаар одоо бариад хэлэлцээ шийдээ явах бүрэн боломжтой гэж харж байгаа. Дэд бүтэц барилга орон сууцжуулалт эрчимтэй нэмэгдэж буй Баянхонгор аймаг эдийн засгийн бие даасан байдлаа нэмэгдүүлэхэд анхаарч энэ онд нийт урсгал зардлынхаа 59 хувийг орон нутгийн орлогоор бүрдүүлэхээр төлөвлөжээ. Баянхонгорчууд цахилгаан станцыг ашиглалтад оруулах нэн шаардлагатай байгааг хэлж ахмад насны тухай болон малчны тухай хуулийн хэрэгжилт хангалтгүй байгааг шүүмжлэв. Орон нутагт үнийн өсөлтөд иргэд туйлдаж байгааг учирлаж цалин тэтгэврийн нэмэгдлийг ч хөндлөө. Ахмадуудыгаа сайхан харж үзээсэй, ахмадуудтайгаа чиглэсэн тэр олон сайхан одоо амралт соёлын газар байж болж байна. Тэтгэвэр тэтгэмд байж болж байна. Ажил хийх боломжийг олгож болж байна. Учрал даргын ярьж байгаа энэ яриа бол ерөнхийдөө их нааштай. Тэгээ бүх асуудлыг бол ерөөсөө зөв сайхан хөндсөн. Дэвшилттэй юмнууд нь одоо газрын асуудал дээр, за тэгээ одоо мал аж ахуйн салбар дээр хийж байгаа одоо энэ ажил үйлчилгээнүүд нь бас их зөв юм байна гэж бодлоо. Төрийн хүнс хүртэл бол хэтэрч. Одоо манай нэг хүүхэд нэг Баянхонгор аймагт хүнсний дэлгүүр ажилладаг байсан юм. Тэгээ тэрний зөвшөөрлийг авах гээд жил гарan яваад сүүлдээ бараагүй орхисон. Одоо тэр нэг хүнсний дэлгүүр хаагдаад 14 5 жил болж байна. Уул нь тэр чинь ажиллаж байсан бол тэр хүүхдэд хэрэгтэй байсан байхгүй. Тэгээд ингээл нэг ажилгүйдлийн орон байр нэмэгдээл байж байна. 120 зөвшөөрлийг би мэргэжлийн холбоонд өгнө. Цаашлаад төрийн албаны тэр дааж давшгүй зөвшөөрөл өгдөг тэр авилгын үйл уурхай болцсон байгаа тэр эрх мэдлээс нь энэ сайд нарыг ч тэр агентлагуудыг тэр салгана. Зөвшөөрөл гэдэг нэрийг гэрээ гэж өөрчлөөд, бүртгэл гэж өөрчлөөд, дүгнэлт гэж өөрчлөөд, гэрчилгээ, эрх олголт, батламж, магадлалын итгэмжлэл, лиценз гээд өөр өөрөөр хуульчилсан. Энэ бол дүрэм журмын саад тэг, гацаа тэг. Тэгэхээр их хурал цаашдаа засгийн газраас ч их хурлын гишүүдээс ч хууль өргөн мэдүүлэхэд хүний эрхийг зөрчиж байгаа хуулиудыг хэлэлцэхгүй. Энийг хүн хийхгүй. Энийг тэр хиймэл оюун хийнэ гэдгийг хэлье. Монгол орны төв цэгт 6 аймагтай хил залгаа оршдог газар зүйн байршлынхаа онцлогт тулгуурлан Өвөрхангай аймаг тээвэр логистикийн төв байгуулах зорилтыг дэвшүүлжээ. Хилийн гарцгүй хэдий ч хэвтэй болон босоо чиглэлийн авто замын сүлжээг байгуулснаар бүс нутаг дамнасан худалдааны эргэлт нэмэгдэж төрөлжсөн эдийн засгийг эрчимжүүлэх боломжтой гэж тооцсон байна. Хөгжлийн бодлого цаашдын чиг хандлага тулгамдаж байгаа асуудлынхаа хүрээнд улсын хурлын дарга тэргүүтээ гишүүд сайд нар тус аймгийн төрийн байгууллагын удирдлагуудтай уулзлаа. Орон нутагт засаглалын бие даасан байдлыг бэхжүүлэх ажил нь төрийн албаны иж бүрэн реформоос эхлэх учиртайг онцолж байлаа. Аймаг орон нутагт бие дааж засаглах нөхцөл бололцоог бүрдүүлэхийг бүх талаар дэмжинэ. Миний энэ чөлөөлөлт гээд байгаа зүйл бол төрийн албанд чөдөр тушаа болоод байгаа. Энэ бол тайлан мэдээ бэлтгэдэг. Энэ босоо удирдлагатай төрөө олон агентлаг яамдуудаас уяатай төв рүү мэдээ бэлтгэж гин гэж шөнө оройгоо суудаг. Энэ ажлаас хурдан хугацаанд салгахгүй бол орон нутаг мянга хууль хийгээд бие дааж эрх үүргээ хэрэгжүүлнэ гэж байхгүй. Тийм учраас би төрдөө байгаа төрийн албан хаагч нараа баталгааг сайжруулах, хамгаалах, өмгөөлөхөд бол би үргэлж зогсно. Яг орон нутаг шийдчих, эндээ зөв зохион байгуулалт хийхээр ийм ажлууд байгаа. Жишээ нь одоо барилга байгууламжийн дулаан алдагдaltaй холбоотой асуудлыг их ярьж байна. Тэгвэл тэгэнгүүт бид нар одоо энэ аймгийн удирдлагуудтай ярилцаад аймгаас одоо хоёр томоохон мэргэжлийн баг ажлын хэсэг гарч энэ одоо яг өвлийн ид хүйтэн үед энэ одоо сум орон нутагт байгаа энэ сургууль цэцэрлэг, эмнэлэг, төрийн захиргааны байгууллагын барилгууд одоо дулаан алдагдал нь юунаас үүсэж байна, ямар учир шалтгаан байна, цаашид ямар арга хэмжээ авах уу зэрэг энэ дээр одоо мэргэжлийн дүгнэлт гарах ийм ажлын хэсгийг бас аймагтаа гэхэд гаргаж байна. Арвайхэр суманд иргэдтэй уулзах үеэрээ улсын их хурлын дарга чөлөөлийн санаачлага бол хүнд суртал, саад гацааны шалтгаан болсон давхардсан дүрэм журам төрийн хэт оролцооноос иргэдээ чөлөөлөхөөс гадна хандлагын өөрчлөлт, оюун санааны чөлөөлөлт мөн гэдгийг тодтоглоо. Өвөрхангай аймагт хог хаягдлыг дахин боловсруулах үйлдвэр зайлшгүй барих шаардлагатайг онцолж, аймгийн эдийн засгийг бие даан хөгжүүлэх санаачилгуудаа уулзалтын үеэр дэвшүүлж байв. Банк бус санхүүгийн байгууллага нь банкны одоо энэ төлөлт нь хойшлогдоод энэ төлж чадахгүй нэг ганц хоёр сар болцоо тэр нэг энэ хар зээлийн түүх гэдэг юм жагсаалтанд орчоод байдаг. Тэгээ энийг одоо ерөөсөө монголчууд бүгдээрээ тэр жагсаалтанд орчихсон. Хуулиндаа тэр архийг илүү хамаагүй илүү хэрэглээд байгаа хүмүүст хариуцлага тооцмоор байна. 2025 оны судалгаагаар Өвөрхангай аймагт 163 хүн архины хамаарлаар өөд болсон байгаа. 26 оныг улсын их хурлаас хүүхдийн төлөө жил болгон одоо онцгойлон зарласанд улсын их хурлын дарга танд одоо Монголын мянган мянган хүүхдүүд болон тэдний гэр бүлийн өмнөөс халуун талархал илэрхийлж байна. Энэ онд манай аймагт хуваарилагдсан хүүхэд хамгааллын зардал маань 200 сая орчим төгрөгөөр буурч батлагдсан. 19 оноос хойш Учрал гишүүн маань мэргэжлийн нэгдсэн холбоод эрх зүйн байдлын хуулийг батлуулсан 24 онд. Яг тэр хуулийн дагуу 25 оны 2 сарын 18-нд дээд шүүхэд бид нар материалаа өгсөн. Үүсгэн ойлгогчдод хурлаа хийгээд протоколоо хөтлөөд тэгээд дээд шүүх нь болохоор зэрэг одоо үндсэн хуулийн цэц рүү асуулга асуулсан гэж жил болох гэж байгаа. Мэргэжлийн холбооны хууль 19 онд би өргөн барьж 24 онд баталсан. Их юм болж баталсан юм шүү. Тэгсэн чинь дээд шүүх бүртгэх нь өөрөө үндсэн хуулийн зөрчилтэй гээд дээд шүүх энийг цэцэд өгсөн. Тэгээд жил болж байна. За энэ хуулиа би бүртгэлийг нь улсын бүртгэлийн ерөнхий газар шилжүүлж байгаа. Хуулийн нэмэлт өөрчлөлтийг боловсруулад энэ хавар батлая. Энэ улсын хурлын даргын дэвшүүлж байгаа чөлөөлье гэсэн энэ хөтөлбөрийг бол дэмжиж байна. А тэгэхдээ үндсэндээ улсын хурлын даргаас Өвөрхангай аймгийн иргэд бол гурван үндсэн асуудлыг шаардаж байна. Энэ төрийн албаны шинэчлэл цалин хөлстэй холбоотой асуудал, ахмад эрүүл мэндийн асуудал, гуравдугаарт өнгөрсөн жилүүдэд манай нийгмийн боломжийг хулгайлсан энэ ахмадуудын тэтгэврийг нэмэх, багш эмч нар болон төрийн албан хаагчдынхаа цалинг нэмэх ажиллах орчныг сайжруулах, малчдынхаа амьдрал ахуйг тэтгэх байсан тэр өмч хөрөнгийг төрийн өндөр албан тушаал байхдаа хулгайлсан, олонний нүдэн дээр баяжсан, тэрийг тайлбарлаж чадахгүй этгээдүүдээс. Хөрөнгийг хураая гэсэн хууль бус хөрөнгө хураах тухай хуулийн төслийг хэзээ батлах гэж байна вэ? Хэзээ дэмжих вэ гэж их асууж байна. За, энд нь миний бие бол хариулт өглөө. Улсын хурлын дарга маань ч гэсэн энэ хаврын чуулганы хэлэлцэх асуудлын дараалалд оруулсан. Тэгээ ийм учраас улсын хурал бол хэлэлцээд явна гэдэг байр сууриа илэрхийллээ. Аймаг сумандаа тогтвортой ажлын байрыг нэмэгдүүлж байгаа хувийн хэвшлийнхнийг хуулиас давсан дүрэм журмаар залхаадаг хүнд суртлын бүх хэлбэрийг таслан зогсоохын тулд чөлөөлийн санаачилгыг дэвшүүлжээ. Хөдөлмөрлөж байгаа хүн бүрийг үйл ажиллагааны төрлөөс нь үл хамааран дэмжих хэрэгтэйг улсын их хурлын дарга тодотгож, үндсэн хуулиар баталгаажсан иргэний эрх, эдийн засгийн эрх, улс төрийн эрхийг бүрэн эдлэх боломжийг бүрдүүлнэ гэдгээ онцолсон. Архангай аймгийн худалдаа эрхлэгчдийн зүгээс зээлийн хүү хэт өндөр байгаагаас үйл ажиллагаагаа өргөжүүлэх боломжгүй болдгийг хэлж, бичил бизнесийг дэмжих төсөл хөтөлбөрийн хэрэгжилтийг зорилтот бүлэгт нь хандуулж өгөхийг уламжиллаа. Манайх чинь хөгжлийн бэрхшээлтэй болон үр толгой болсон эмэгтэйчүүд, тэгээ өндөр настай ахмадуудаа бас ажлын байраар хангаж явж байгаа. За, аймагтаа бол хамгийн хямд түрээстэй. Тэгээ стандарт одоо квадрат метр 4 метр квадрат байдаг. За, 4 метр квадрат нь өвлийн одоо халаалттай үедээ бол 20 мянган төгрөг гэхээр нэг 80 мянган төгрөг болж байгаа. Халаалтгүй зуны улиралдаа метр квадрат нь 17 мянга гэхээр нэг 68 мянган төгрөг болж байгаа. Маш том дэмжлэг л дээ. Том дэмжлэг. Тий. Ер нь бол дажгүй шүү дээ, тий. Тий. Одоо бусад хувийн компаниудын ч юм уу байр ингэж түрээслэхэд ийм олдохгүй шүү дээ. Хамгийн хямдхан түрээс чинь манай Архангай 600 хүмүүс ажиллуулж байгаа. За. Тэгээд бид нар болохоор таны зөвшөөрлөл, тэгээ архи юуны зөвшөөрөл гэхээр талбай хүрэхгүй байна гээд. Тэгээд хөдөө нөхөн чи голцоо манайхаараа одоо үйлчлэлээ сурчсан. Тэгээд нэг доороос бүх юм авмаар байдаг. Тэгээд архи байхгүй өөр газараас авах байхгүй. Миний яриад байгаа энэ чөлөөлөе гэдэг байгаа чинь тань шиг одоо энэ бичил бизнес эрхэлж байгаа. Энэ хүмүүсийг л дэмжиж хүн цалинтай орлоготой бай гэдэг хүслийг нь хясаад ингээд бүх дүрэм журам саатыг гацаагаад байж болохгүй шүү дээ. Хүн ямар халамж авъя гэдэг байгаа биш. Энэ чинь бизнес эрхлээ, өөрийнхөө орлогоо нэмэгдүүлье гээд ингээд зүтгэж байгаа. Энэ зүтгэл болгоныг хөдөлмөр болгоныг үнэлэх ёстой л гээд би одоо ажиллаад байгаа. Тэгэхээр Алдраа дараа энийг надад яг хаанаас юу шаарддээ эгч та бас хэлээд тулгараад байгаа асуудлаа. Би тэгээд нэгтгэхэд энийг би яг хөөцөлдөж ажил болгоно. Иргэдтэй хийсэн уулзалтын үеэр улсын их хурлын дарга чөлөөллийн санаачилгын хүрээнд хэрэгжүүлэх хэд хэдэн гол ажлуудаа багцлан танилцуулсан. Үүнд орон нутагт эрх мэдлийг шилжүүлэх, төр хувийн хэвшлийн түншлэлээр төсөл хөтөлбөрүүдийг эрчимжүүлэх, татварын реформоор хувийн хэвшлийнхнийг дэмжих, мөн нийгмийн даатгалын тогтолцоог шинэчлэх зэрэг ажил багтаж байна. Монголын төр өөрөө тухайн тэр зөвхөн боловсрол, эрүүл мэнд гэхгүйгээр бусад салбаруудынхаа адилхан нэмэгдүүлэх асуудлыг гаргаж ирж тавиач. Салбар болгон дээр салбараар нь авч цалин нэмэгдүүлж байгаагаас үүдээд тухайн одоо юу гэдэг нийтлэг үйлчилгээний салбарынхан ч гэсэн цалингийн асар их зөрүү гарч ирж байна гэдэг асуудал тавьж байгаа. Энэ төрийн байгууллагуудын хувьд цомтгол болоод одоо энэ хэмнэлтийн асуудлуудыг бас байгаа хонохгүй байна гэдэг асуудлыг гаргаж ирж тавьж байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэн бол өдөр тутмын эрхийн зөрчилтэй яг өнөөгийн нийгэмд тулж байна. Тэгэхээр боловсролын асуудал, хөдөлмөр эрхлэлтийн асуудал, одоо их олон эрхийн асуудлууд яригдана. Гэхдээ би өнөөдөр ганцхан асуудал юу ярих гэж байгаа гэхээр хөгжлийн бэрхшээлтэй хүнийг нийгмийн амьдралд оруулахад хэрэгцээтэй дэд бүтцийн асуудлыг ярья гэж бодож байна. Өмнөх хөдөө аж ахуйн сайд гарч ирээд ноолуур угааж гаргана гээд өмнө жил ноолуурын үнэ өсөөгүй. А дээрэс нь хөдөө аж ахуйн малчдын бүх орлого олдог бүх зүйлүүд ерөнхийдөө бол нэг үгээр хэлэхэд бойкотлцсон. Эрдэнэ-Булган сумын 20 гаруй мянган иргэдийн урдаас манай Эрдэнэ-Булган суман дээр байгаа энэ зуухны талаар яримаар байна. 14 зуухтай. За тэгээ социализмын үеэс эхлээд байсан зуух маань яг хэвээрээ байдаг. Шүгэлтүр гээд нэг юм алга. За сая 2 хоногийн өмнө тог тасрахад Архангай аймаг тэр чигтээ хөлдөх байдалтай боллоо. Бид нар бол яах вэ гэхээр ерөөсөө л тэтгэврээ сая 500 мянган төгрөг болохыг л дэмжиж байгаа. А тийм учраас би бол юу гэж боддог вэ гэхээр одоо энэ амьсгалчдаас орж ирээд байгаа энэ мөнгө хаашаа ороод идэх юм бэ? Би нийгмийн даатгалын сангаар сонсгол хийе гэж байгаа. Буруу зөрүүг тогтооё гэж байгаа. Тогтоол гаргая гэж байгаа. Хууль хяналтын байгууллага шилжүүлье гэж байгаа. Нэг мөр эзэлье гэж байгаа. А хоёрт нийгмийн даатгалын сан ч бай, энэ наад эрүүл мэндийн даатгалын сан ч бай. Маш одоо зөв менежментээр удирдах тал руу нь явуулахгүй болвол болохгүй. Тэгэхээр нэгт бол энэ санхүүгийн сахилга бат хариуцлагаа нэмэгдүүлье гэдэг зорилгоор энэ төв банк өөрөө энэ банк санхүүгийн салбарт явуулж байгаа энэ тохируулгуудаа зөв болгох хэрэгтэй. Дээрээс нь банкны хуулийг одоо хавар оруулж ирээд гадна дотны банк орж ирэх нөхцөлийг бүрдүүлээд тэгээ ингээд сахилга батыг нэмэгдүүлээд ингээд явъя. Тэгээд энэ зээлийн хүүг бууруулах арга хэмжээ бол миний одоо мэдээж нэгдүгээр зорилт. байна.